Зохиолч Ц. Оюнбатын бүтээл Чимээгүй хот 3 дугаар хэсэг. Тамийн хаалганууд ихэвчлэн оршин суугчдын байшингуудтай цуг байрших бөгөөд тагилгын сүүлийн өдөр болохоос 6 сарын өмнө эхний хаалганууд нээгдэж эхэлдэг ч тагилгын сүүлийн 2 өдрүүдэд бүх хаалга нээгдэж эхлээд гэмнүгэл үлдсэн бүх хүмүүсийн сүнсийг тамийн хөтөч нар мөнхийн тамийн гал руу хөдлөх бөгөөд тэдгэр сүнснүүд ямар хувь тавилан оногддгийг хинч мэдэхгүй. Үүний дараа инх жаргаланд хотод тамийн аратнууд хөлгөлдөн амьд үлдсэн хүмүүсийн амьд бие зогцос цусаар хоолдгоос гадна тэдгээрээс нуугдах арга үгүй. Тамийн аратнууд янз бүрийн дөр төрх хэлбэр хэмжээтэй байх бөгөөд аль нь ч дэлхийн амьтдтай адилхан. Тэдгээр аратнуудаас нуугдах, аврагдах боломж нэгийнх нь ч үгүй. Учир нь хүний амьд бие махбодын үнэр тэднийг сорон замд татна. Энэ нэг л чихрэн дээр шоргоолцоод тугалдаг шиг байх бол тамийн мангасуудад өхөл төгсгөл гэж үгүй. Тагилгын сүүлийн өдөр гэхэд тамд золиосон тушаагдсан хүмүүсийн тоо 5295-д хүрвэл тамийн хаалганууд 10 жилийн хугацаатай хаагдана. Тагилгын өдөр дууссаны дараа нэг сар орчмын хойно улсаас тусгаалan томилогдсон мэргэжилтнүүд ирж хотыг цэвэрлэж байшин барилгуудыг шинээр залсч сэлбэн хотын шинэ иргэдийг хүлээн авахд бэлддэг. Гэнэт байшингийн хонгилд хаалганы эвдрэх чимээ гарan хонглоор нэг аратнуудын архирах уралцах зарим тохиолдолд чон уйлах баавга хүрх хэрэгтэй ойролцоо чимээ сонсогдов. Бид нэр явах цаг болжээ. Төв хаалганаас өөр гарах гарсанд байгаа гэж найдаа. Дээд давхарлуу гарч цонхоо гарах гэд үзье. Хурдлаарай. Одын дарга төрүүлэн архивын өрөөний босоо тавиуруудыг өнгөртөл түүний өдөөс тамийн аратан гинэт гарч ирэн. Урд хумснууд бүхий нэг савраараа хоолооноос нөргөн саргалзууллаа. Уг аратан өмнө нь харсантай адилгүй бөгөөд хүн шиг хоёр хөл дээрээ явдаг. Өндрөөрөө 2 м хагас гэртэй учраас архивын өрөөний намхан таазанд толгой бараг тулж байх бөгөөд хандгайг санагдуулам толгойд нь бүдүүн мушгирсан аргалын шиг хос ивэр сүртэй мушгирэн харагдах ч ирүүнээс нь дээш доош ил гарсан урт соёонуудыг нь харахад цуссанд дуртай аратан болох нь илэрхий. Хотын даргын нүдэнд бүртэлзэн хашгирах гээд чадахгүй байгаа бол та. Хягтансан сулхан хоолой арайхийн сонсогдно. Үүнийг харсан инх төлгөн хажуунаас хүнд модон сандал барин хамаг хүчээр аратны хавраг руу савсан боловч модон сандал хэдин хэсэг болон хэмхрэн зомгол болов. Аратан анхаарлаа хотын даргаас холдуулан инх төлгөн рүү сулсан улаануудаа эргэлдүүлэн хараад нэг савраараа хотын даргын хоолойг бадсан чихтэй нөгөө савраараа нүүрнээс нь базан хоёр тийш хүчтэй мушигхад толгой нь их биеэс хоолоогоор салж бондгөрийн цааш нь хол гихч шидэхэд өнхөрсөөр хан мөргөн зогсов. Харин амьгүй болсон биенээс нь хасгарах оргилсан их цусны харалтаа доор аратан амаа тосон шинхэн галуун цусыг шимтэн долоож хилээ унжуулан нүдэ хагас санав. Энэ анхаар саринсан үеийг тааруулан Нямаа инх төлгөөний араас нудран зэргэлдэх тэврүүдийн хоорондох гаргасан зайгаар нэг нэгээрээ гарan дээд давхарлуу хүсгийн тулд хамаг хурдаараа гуйлдав. Чимээнд анхаарлан саринсан аратан тэдний хойноос хөөхтөө хажуу ханны дагуу байрлуулсан босоо хүнд тавиуруудыг ийш тийш нь унган шидэлж төр тар хийлэн их чимээ гаргана. Инх төлгөө Нямаа хоёр дээд давхарт гараад хонглоор бүхтээ замдаа тааралдах хаалгануудыг онгойлгох гэж оролдовч нээлттэй хаалга олдохгүй л байлаа. Азулж дөрөвдөх хаалга цойжгүй байж таарад дотор нь урдан шиг ороод хаалга дотроос нь хааж санаа амрав. Араас нь тамийн аратан дээд давхарт гарсан бололтой. Хаалганых нь хажуугаар нь давхин өнгөрч бүж хэмээн сонсогдно. Дээд давхрын өрөөний цонхыг онгойлгох гэж оролдсон ч гадна талаасаа торон бэхэлгээтэй учраас гарах ямар ч боломжгүй ажээ. Тиймээс аратныг орхиж явахыг хүлээх эсвэл хаалгыг эвдэн орж ирэхэд нь бэлтгэлтэй өгдөх хоёр зам тэднийг өгтөн.
Юутайч хаалганы бариулыг төшөөлөн дотроос нь сандал тулган онгойлгоход хэцүү болгов. Хэрв аратан ороод ирлээ гэхэд тэдний буу зүвсийг ямар ч хэрэггүй нь тодорхой билээ. Аратан ч тэдний үнэрийг шиншилсэн болол та. Хаалганы цаагуур хүнд хөлийн чимээ шалах ихнуулан дуугарч хаалганы доогоор аратны нүсэр биений сүүдэртэн нэлэнхүйд нь харан хулж байв. Харин одоо хаалгагийн нэглээд зөөлөн түлхэж дараа нь хүчээр мөргөн онгойлгох гэж оролдож эхлэв. Хаалганы бариулд тулган давсан сандал хамаг хүчээрээ л тулж байв. Энэ янзаар удахгүй хаалганы их бие эсвэл нугас эвдэрхэн тодорхой болж эхлэв. Амьдралд хүний өмнө одон салаа зам урган гарч ирдэг боловч энэ удаагийн шиг ганцхан сонголт үлдээдэг нь цөөхөн. Тиймээс энхтэлгөөнд одоо байгаа нөхцөл байдал дэндүү азгүй санагдаж байна. 5 минут хаалгыг мөргөсний дараа хаалганы хажуугаар хүний гар арайхийн багтмаар зай гарч ирэх үед час улаан өнгийн урт гихчийн хилэн орж ирв. Зогсоо зайгүй өдхөн өмхөн өнөртэй шүлс хилний үзүүрээс доошоо гоожиж байгаа нь энэ аратан хүний биеийн шинэхэн амтлаг мах цусыг амтлахаас дэсэн ядаж байгаа нь илэрхий. Метр орчим урт хил өрөөнд дотор чадах хэрээрээ сэлгүүцэн хүний арьс махыг долоохыг оролтно. Энх төлгөн хаалга руу чимээгүйхэн дөхөнгөө гар бууга хуйнаас нь сугалж ав. Гал хамгаалагчийг буулган бэлдээд хаалганы бариулаас баг зэрэг дээшээ дөнгөж хилэн орж ирсэн хэсэг рүү ууга тулгаж байгаад буудаж ирэв. Боондуудаа зэрэгцсэн аратны хил угаараа тасар татуулан газар очиж гар ногоон өнгийн цус нь шалаар нэг садран цацагдлаа. Аратан хаалганы цаана ордуу 50 архирч гаслан төжгөнсөн чимээ гаргаснаа. Урдныхаасаа ч хүчтэй хаалгыг юу юугүй өвдөхнүү гэмээр зохилж мөргөн самардаж гарав. Энхтэлгэн дөргөн гихч хаалганаас холдоод шалан дээр өөрсдийн зүг өдөх орхоо мэд арвалзан чиглэх урд тасархаа хилийг хараад нүдэндээ житгсэнгүй. Өдөрмхийн зургүй өнөөх хил нямагийн шилбэр авирч могоо шиг тэврэн авах гэж оролдов. Няма самбаачлын хилийг барьж автал хоёр алган тэсгүй бэрх хорсон. Хилийг газар тунаглаа. Аратны хил маш хортой бололтой. Хоёр гарын алган төлөгдсөн мэт цэвэрүүтэд зарим газраараа цус шүрч байгаа харагдлаа. Энхтэлгэн гадуур замцаа тайлан өнөөх хилийг шүрч аван цонхоо онголго гэж хашгирлаа. Няма цонхыг онгойлгох мөчөд энхтэлгэн өнөөх хурд хилийг боосон цамцтайгаа цуг гадагшаа шидлээ. Тэд эргэж хаалга руу хараад буунуудаа гаргаж ирэн нэмэлт сумнуудаар цэнэглэн бэлэн байдал шилжлээ. Хаалганы цаанаас юу ч орж ирсэн бай. Тэдний аим тиймч хямдхан биш гэдгийг л ойлгуулна гэдгээ дотроо бодцоож. Хаалга дундуур эвдэрч цууран аратны нэг савар хий самардснаа. Тэрийгэ буцаж гаргаад одоо нүдэрээ өрөөнд доторхыг тойруулан харснаа. Өөдөөс нь чиглэн зогсох хоёр эрийг хараад цөөр чоны инээхтэд төсдөж чимээ гарган очиргүй инээж эхлэв. Аратан ч хилээ удахгүй ходоодонд нь орох амтад зогоодоо хараад инээд нь хүрсэн бололтой. Юутач инх төлгөө нямах хоёрт уг аратан инээгшгэл санагджээ. Гэнэт хаалганы цаана ямар нэгэн шилэн зүйл хагарах эмэгтэй хүний хашгирах чимээнүүд сонсогдсон. Хаалганы онгорхоо хэсгээр гал утаа орж ирлээ. Энх төлгөөнийг айл руу явсны дараа үрлэх хүүтэйг зүг том өрөөндөө ойр зүрийн зүйл янзлан сууж байлаа. Гэр бүлийн альбом, эцгийн хийхээ зураг, анх хүү, нөхөртөөгөө гуруулаа авсан зургуудыг үзэж байгаад нэг сонин юм анзаарч харав. Учир нь нөхрийнх нь ахлах ангитай ахуулсан зурган донд багш нар нь урдигний сандал дээр зэрэгцэн суух бөгөөд хамгийн захад суусан буурал халим гүстэй хүнийг хараад Өрлөгийн аавын залуу цагийн найзынхын зураг болохыг шууд танив.
Яаж ч харсан нэг хүний зураг гэдэг нь элт байх ба 2 он цагийн зураг мөртлөө уг бууралд үстэй хүн огтхон ч хөгшрөөгүй. Яг хэвэндээ байх нь сонин санагдав. Зургуудыг ахин дахин наривчлан харьцуулсны дараа уг зургууд хоёулаа эвлүүлэг болох нь тодорхой боллоо. Учир нь зургууд дээр тухайн хүн яг адилхан мишэл тодруулж зүүн нүдний шилнийх нь харалдаа эжилхэн зэгт гэрэл байжээ. Тэр аав ээжийн хуучны хар цагаан зургууд болон нөхрийнхөө хувийн олон зургуудыг харьцуулж үзсний эцэст зургууд тэр маш олон хүмүүс давхцаж нүүрний хуврал өсний засалд адилхан мөртлөө тэдгээр хүмүүсийн хувцснууд солигдох ба зарим зургууд дээр сууж зарим дээр нь зогсоо байдалтай гарчээ. Энэ яалтчгүй хин нэгний марзан тоглоо. Эсвэл сайтар найруулсан жүжиг шиг санагдав. Зорилго нь юу юм бэ гэж өөрөөсөө асуув. Одоохондоо өөрийнх нь амьдрал тэр чигтээ худал хуурмаг тайзан дээрх жүжигчсэн тоглолт чиглэлээ зах тухаас нь инхүү маш олон жилийн дараа л сэжир болж байгаа нь энэ үлээ. Анара, миний хүү одоо эртхэн унтаж амардаа. Ээж нь оройг нь засаа тавьчихлаа. За гисээр анар өрөөлүгэ дээд давхарлуу гүйн ороод төдөдөлгүй ээж химийн байдгаар хашгирлаа. Өрлөө сандран өрөөнийх нь хаалгыг түлхэн ороод жижигхэн зонхоор багтан орох гэж хижээх сармөгчөнтэй төстөөч бэлхүүснээс доош бэйгүй мухар хөлтөө гажин амтныг олж харан байдгаар хашгирлаа. Хашгирах чимээнэр өнөх үзэрийн амтан үрлээр харах үед уг амтны нүднүүд таг сохор бөгөөд хоёр нүд байх ёстой нүхнүүдэд жижигхэн олон өнгийн өднүүд язгнаж доошоо нэг нэгээрээ савиран унаж байгааг олж үзлээ. Харин өнөөх амтны үнэрлэх мэдрэмж өндөр хөгжсөн бололтой. Сартгар хоёр хамрын нүхээр агаарыг гүчтэй сорон архирах үед амандах шүд соёонууд нь тармуурах шиг эгцдээж доошоогоо чиглэхдээ замбраагүй байрлсан байна. Анар айсандаа орилон ээж рүүгээ гүн ирэхэд үрлий гараас нь хөдлөн өрөөнөөс гарахдаа хаалгыг хүчтэй хав. Ээж хүү хоёрын хойноос өрөөний цонх хагарах чимээ гарan тэднийг давуу давхарлуу бууж ирэх үед хаалга савагдан онгойж өнөөх үзэрийн аратан хоёр гараараа таазан дах гэрлийн бүрхүүлэлтийг дамжин зарим тохиолдолд газраар хоёр гараараа тулан хурдан хөөж эхлэв. Өрлөө хүүтэйг зүг гэрийнхээ гол алгаар гадагшаа гарan дэнхээ мэдэн хашгирч гарав. Тустаарай. Бидэнд тустаач тий. Тэднийг инхүү харанхуй хотын гудамжаар гүйлдэж байх үед хажуугийн бутны араас гинэд хинэгний гараа анарын гарнаас чирэм татаж эхлэв. Өрлөө айсандаа нөгөө талаас нь чангаар өөрлөгөө татаж эхлэх үед бутны цаанаас нэгэн хижээл насны эмэгтэй загнах зандрахын хооронд "Авширцгаа. Би та хоёр дуслах гэж байна. Амьд үлдээ гэж бодож үйл чимээгүй намайг даг" гэж хэлээд цаашаа бүхийн холдов. Өрлөө хэсэг эргэлцснээ. Араас нь гуайхчин моддыг дамжин дүүлэх хөлгүй сохор амтныг харангуйтаа өнөөх хижээл насны авгайн араас шийдэмгийгүй. Өнөөх эмхтэй гүйсээр байшингийн араас шууд доошогоо хонгил руу орох хаалгыг дээш нь өргөөд "Ийшээ орцгоо" гэлээ. Ээж хүү хоёр хурдхан шиг ороод бэйбинээ тэрэн айсандаа бейсэн жижигэн хэсэг хугацаанд тайвшрахгүй байлаа. Өнөөх эмхтэй хонглын дээш өргөгддөг хаалгыг дотроос нь дүгжээд лаасан буудан дээр очиж суув. Харин тэднийг орж ирэн лааны гэрэл жижигхэн хонглын өрөө гэрэлтүүлэх үед нэгэн бяцхан охин "Хөрлөөгч" гисээр гүйжирэн тэрвэрлэв. Өрлөө түүнийг хараад энх дэлгүүн төцөг ажилтдаг Нямагийн бяцхан охин Ануужин болохыг танилаа. Хонгил руу дагуулж ирсэн эмэгтэй өтгөн хар ногоон шилтэй зүйлийг гаргаж ирэн тагийг нь онгойлгоход зойрны бөгчин магаарт дэсхийн аргагүй өмхийн ноёрхов. "Нааш ирцгээ. Үүнийг биедэд дүрхэлцгээ. Наадах чинь юу вэ? Би хүүдэж өөртөөч на заваа юм чинь төгөлмөргүй. Хүүгээ нүдэн дээр амьдаар нь тавсар татуулъя гэж бодохгүй л байвал үүнийг төрөх. Энэ бол тэдгээр араатнуудын цус. Үүнийг дүрсэн тохиолдолд тэд биднийг өнрээр минь олохгүй. Надад итгэж болно."
Өрлөө шилэн савнаас атхан авч өөрлөгөө ойртуулахдаа өмхий үнэрт нь арайч бөөлж гисэнгүй. Эхлээд хүүгийнхээ цамцыг, дараа нь өөрийнхөө цамцыг тайлж өнөөх өмхий ногоон цусаараа цээж нуруундаа түргэцгээв. Цамцаа буцааж өмсөд өнөөх эмэгтэй нүрлөө ажиглалаа. 50 гаруй насны хөнгөн шаламгай байрын хөдөлгөөнтэй жижигхэн биетэй авгаа тэднийг ажиглансан. Энэ миний дүүгийн байшин л та. Эгч нь ганц бие учраас дүү минь надад их нэмэртэй байдаг байлаа. Гэвч түүний минь гэр бүл бүгд тэр хачин араатнуудад бариулж өгсөн. Дүүг минь тэр араатын идэх хүмүүжид гавлын ясн хэрхэн өөрч бодорч цоололж байгаа ч юм надад сонсогдсон. Яг л лаадтай нөөшилсэн маханд хутга цогтж байгаа юм шиг. Гэснээ авгаа чимээг боллоо. Таны өмнөөс би харамсч байна. Нөхөр минь цагта тэр уг нэг айл руу дуудлаганд явсан. Эргэж ирээд бид хоёрт их санаа зовох бах та. Одоо бол гэрлүүгөө буцаж очино эсвэл гатаа гарна гэж санахын ч хэрэггүй. Өнөөх хөлгүй навш хүүхчин шүүрээд мод руу орно гэж мэдээрэй. Мөчир дээр сууж байгаад хүүхчин хэмлэж идчихээ зогцыг нь чам руу шидэж ярихгүй. Та хүүгийн минь дэргэд үнэхээр муухай зүйлс ярьж байна. Тэр нь нас нь бага балчир. Эдгээр та бид хоёрын амийг аварсан ч гэсэн. Гэж өрлөө ярихад хөөнө. Зүгээр дээ ээжээ. Би нэг чи яриаг ойлгож байна. Тэр чөтгөр шиг амтныг харсан учраас өрлөө хүүгээ өөрлөгөө наан тавираад миний хөдөн болж байгаа юм байна да. Хоёулаа маргааш аавыгаа олон цаа. Гэт бяцхан охин руу хандан Анаа чи миний дүү яаж яваад энд хүрээд ирвэ? Гэвэлээ. Амар мангасууд манай гэрт гинэд ороод ирсэн. Ээж агаа хоёрыг ашгарах чимээнээр би тэр мангасыг хараад гэрээсээ гараад гүйцэн. Тэгээд нэгчтэй таарсан. Аав ээж дүүдэг ölсийг мэдэхгүй. Химэн охин доглон нөлмөс унган ярив. Их чинь маргааш аав ээжийг нь олноо заа юу? Гэхэд охин толгойд өхөд урлагийн нөгөө талд наалдан унтахаар хэвтлээ. Шөнө болж байсан учраас тэд лаага унтраан унтахыг оролдоцгоо. Шөнө дунд хаанигтын хүмүүсийн хорилох буун дууны чимээ хаяа нэг сонсогдсон орол байжээ. Тэд маргааш нь сэрээд хонгилд хадгалсан хүнсний зүйлүүдээс баг зэрэг идээд хэзэг чимээ жагсны эзэст гадагшаа гарцгаав. Гарахаас өмнө байшингийн эзэн эмэгтэй шилэн лонхнуудад цэвэр спирт дүүргэн өргөвчөндөө хийж авав. Та юунд хэрэглэж байгаа юм бэ? Энэ мангасуудын ганц айдаг зүйл нь гал. Тэр тусмаа асар богино хугацаанд дүрлцэн асах галаас баг зэрэг имээдэг. Гэхдээ тийм ч удаан тогтоом байхгүй. Энх жаргалын тоот ганцхан шөнийн дотор танигдахгүй болтлоо өөрчлөгдөж бараг бүх байшингийн хаалга цонхнууд нь эвдэрч цусан улаан мөр зарим байшингийн үүдэнд асгарсан өглөөний хурц наранд бараг хатаж байв. Хотын гудамжинд чимээ анар огтхонч байхгүй бөгөөд ямар нэгэн араатны бараа сурагч үгүй ажээ. Өгшин авгаа төрүүлэн гудамжаар аажуухан явж байснаа ямар нэгэн зүйл харсан бололтой. Өрлөгийн чихэнд Хүүхдүүдийг модны орой руу харуулж болохгүй. Хэмээн шивнэлээ. Өрлөө модын орой руу эхлээд харахад ямар нэгэн бор шаргал цовнууд өлгөчихсөн юм шиг харагджээ. Гэвч ахиулан хараад өөрийн ирэхгүй нүдэ анин өөрдөж нүдэ боруулав. Моддын орой мөчрүүд дээр үлгсэн зүйлүүд цов эсвэл ямар нэгэн хувцас биш бөгөөд харин хуухны үстэйг цог өвччихсэн юм шиг хүний харьснууд байлаа. Гудамжны дундаас эглэл хэсэг хүртэлх 10 гаруй моддын оройнууд дээр тус бүр 2-3 хүний арьс байгааг нүдэн баримжаагаар тоолчиж болохоор ажээ. Өрлөө хүүхдүүдийг моддын орой руу харуулахгүй тулд өөр тийш заан ямар ч хамаагүй зүйл ярихыг оролдоно. Тамийн гудамж арай гэж ил өнгөрлөө. Энэ бүх аимшигт хэргийг өжигдөрхөн моддын оройгоор дамжин дүүлж байсан хачин мангас чөтгөр хийсэн гэдэгт өрлөө огтхонч эргэлзэхгүй байлаа.
Шүнжэнгөө хүний махаар хагартлаа хоолсон уг мангас өдийд гаанигтээ хоолой шингэн шөнөхийн нойрыг авч байж ч магадгүй. Дэд 30-аад минут алхацгаасны эцэст хотын дүг захиргааны годомж руу орж ирлээ. Өрлөө өнөх эмхтэн хойноос Хичээ. Бид нар энд юу хийж байгаа юм бэ? Намайг хандаа гэж дуудаж болно. Хэрвээ ямар нэгэн хүмүүс амьд үлдсэн байлаа гэхэд эсвэл бид нар тусламж ирлээ гэхэд хамгийн түрүүнд хотын захиргааны байранд ирцгээх нь гарцаагүй. Гэд хотын архивын газрын өөдөөс гарсан хотын холбооны газар руу орцгоолоо. 3 дугаар давхарт гарan FM радиогийн өрөөнд орж ирцгийн хаалгыг хаацгаав. Байшинд нэгч цахилгаан хэрэгсэл төхөөрөмж тоггүй болжээ. Зонхоор харан зогсчихсан анар ээжигээ дуудан Тэнд аав ээж байна. Аав байна. химэн баяртайгаар хэллээ. Өрлөө зонхоор хараад хотын архивын газар руу 2 хүний араас орж яваа нөхрийгөө хараад санаа намран баярлсандаа арай л хашгирч дуудчихсан. Ашгарлаач онгоо хоргүй вакуум зонхны цаанаас сонсогдохгүй bizээ. Андагч тэнд нөхөр минь явж байна. Архивын газар руу орчихлоо. Би араас нь орчиход ирээ. Хүлээ. Годамжны болон тойрж ирж байгаа аратныг харж байна. Өрлөө заасан хэсэглүү хараад өчигдөр шинийхэн айдас дахин дотор нь бий болж ирж байгааг мэдэрлээ. Ялангуяа түрүүх гарсан моддын оройгоор өлгөгдсөн хүмүүсийн арьс. Годамжинд аажуухан гэлдрэх аратан асар том биетэй бөгөөд алхах зуураа 2 тишээ ээлжлэн сэжиглэнгүй харцаар зонхнууд руу харах үед хандаа өрлөгийн толгойг дорон доош бөхийлөө. Анрыг ч гэсэн зонхноос наашин татан газарт суулгалаа. Өнөөх аратныг сэмэрхэн ажиглаж байтал ямар нэгэн үнэр авсан болов та. Агаарт хамраа өргөн сарталцуулж эхлэв. Өнөр хаанаас гараад байгааг хамраараа чиглүүлэн явсаар дөрвөн нөхрийг нь орсон хотын архивын газрын хаалгыг хэд хэд мөргөн дотогшоо орлоо. Үгүй түүнээс орчихлоо шүү дээ. Тэр аюулд орчихлоо. Охин битгий тэнийг юм хийгээр. Бид нар тэр авраг араатныг дийлэхгүй. Нөхрийч нь ховд азан тааргалаа. Хөөгийн завдалгүй өрлөө хандагийн спиртэн шилнүүдтэй үргэлжийг аван өөрөөс гарахыг завдав. Хандаа араас нь барьж авталаа. Таны юу гэх нь хамаагүй. Би түүнд туслах ёстой. Охин минь байж ба. Эхлээд наад шилтэй спиртүүдийг чинь бэлдээд өгье. Дараа нь чи яваарай. Би хүүхдүүдийг чинь хараад байж бай. Хандаа яарч сандралгүйгээр өргөвчнээсээ том даваа гаргаад дундуур нь хид хид цуулан шилэн сав болгоны хүзүүрүү сайн гихч дөрөн бөглөв. Өргөвчөнд буцаан хийн халааснасаа асаагуур гаргаад өгөхдөө давааг нь шатааж байгаад тэр араас нь лөө шийдээрэй. Шидэх үедээ өөрлөгөө спиртээ асгаж болохгүй шүү. Гэж захиад өргөвчөө өрөөлөн оройноос гаргаж өгөв. Өрлөө нэг давхарлуу төрөгхөн шиг буугаад эсрэг талд байрлах архивын газрын эвдэрсэн хаалгаар оров. Дээд давхарт хаалга эвлэгчмээс сонсогдоход дээшээ гүйсрэг гарлаа. Дээд давхарт гарсны дараа өөрөөс нь 13 метрийн зайд нэгэн хаалгыг эвлэх гэж хичээх авраг бие дараатныг харлаа. Жижигхэн гараараа өргөвчнээс 2 шилтэй спирт гарган асаагуураараа даваануудыг шатан гал асаахад эхнийхээ шилтэйг шийдлээ. Шилэн сав хагарч араатны бие нэлен хүйдэ галд дүрлцэхэд мангас хаалганаас цаашаа холдон архирав. Дахин 2 дахь спирттэй шилээ шилэхэд мангасын долгойг онож араатан гаслан улам цаашлав. Дэлгэнэ би байна. Тэр хаалганаас холдчихлоо. Одоо гарч ирээ цугтах хэрэгтэй. Өнийг сонссон их дэлгөө нямаа хоёр хаалгыг хүчтэй өшөглөн гуйлдан гарцгаав. Өрлөөч төрүүлэн доошоогоо бууж бүгдээрээ төв хаалгаар гараад эсрэг талын байшин руу хар хурдаараа гуйлдан орцгов. 3 дугаар давхарт гарах үед нь ааваа гисэр хүү охин хоёроо тус тусын аав руугаа гуйлдан очиж тэврүүлцгээв.
Их гэж нийл урхаа төр хоошлуулаад аливаа цамцнуудаа тайл. Гэсээр хандаа сүлд ирсэн ирчүүд рүү хандахад Энхтэлгүн гайхсан харцаар үрдэг ширтгэд өөдөөс нь чимээгүйхэн толгой дохлоо. Өнөө хоёр ч хандаагийн үгэнд орж цамцнуудаа тайлын өмхийн ногоон цусаараа вэйг нь арчихыг гайхан харцгаа. Энийг төрхөл та нарыг тэд өнөрөөр чинь олохгүй. Таныг яаж мэдвэ? Тэр аратны цус орондоор нуугдж байсан миний бие дээр гоожснараа би аврагдсан юм. Үнэн дээр би одоо хүртэл тэднийг мартаж чадахгүй байна. Дөөгийн минь хөөхтүүд надад хичнээн сайн хөөрхөн хөөхтүүд байсан гэж санана. Гэтэл өөрийнхөө хараамаа бодоод орондоор чимээг хөвцсний хүчээр энд та нарын өмнө зогсож байна. Байц та сонсож гинөө. Доор шатаар нөгөө амтан өмсөж байгаа юм сонсогдлоо. Тийм байна. Тэр араас чинь дагаад ирч гэж. Шатаар араатны аимшигтай архирах, хөрхрөх, амьсгадах чимээ давхцсан сонсогдох бөгөөд яг аль давхарт хасныг мэдэхгүй учраас давхар болгон дээр зогсож чимээ сонсон өнөр авахыг хичээн айжуухан урагшилж байгаа бололтой. Ямаа анги дэлгөөнөрөө толгоогоо дохин FM-ийн инстанц байршиж буй том зогсуурлуу толгоогоороо дохив. Анги дэлгөөнч хамтрагч байгаа царанаас юу төлөвснийг төвөггүй мэдчихэ. Хугацаа алдахгүй тулд өндрөөрөө 2 м хүрэх асар хүнд жинтэй зогсуурыг дугуйгаар нь өөдрөө чиглүүлэн түлхэж эхлэв. Коридорт хүнд төмөр зогсоорын дугуй чахран дуугарах чимээ дэртээдэргүй араатны анхаарлыг татсан бололтой. Дээшигээ шатнуудыг алгасан харайж хурдлан ойртож буй чимээ байшинд тархав. Хоёр ирээ зогсоорыг шат руу аль болох хурднаар ойртуулан хэсэг зогсон хүлээзэнлээ. Шатны давцан дээр араатны толгой дөнгөж харагдахтад ийд. За одоо хэмээн нэгэн зэрэг хамаг чадлаараа шатны өрөөд үлгцгээлээ. Тар нархийн шатаар ойж буух хүнд төмөр зогсуурын чимээ байшинд цуурайтан шатны давцан дээр бүтэн биеэрээ гарч ирсэн араатныг хамаг жингэрээ ханаанд нээлж орхив. Араатны аимшигтайгаар чарлах чимээ жигт үжрүүлэг сонсогдох бөгөөд хэдийгээр тамийн амтан чиглэлээ өвдөлт мэдэрдэг бололтой. Дөрвөмөч урт сүүлэн зогсууруудын цаанаас сарвалцсан бие чөлөөлөх гэж оролдоно. Бүгдээрээ миний хонос болгоомж төвцөхөөр хэмээн намаа хилээд төрүүлэн доошоо ажуухан бууж хөдөлж чадахгүй байгаа араатны хажуугаар сэрэмжтэй гарав. Бусдын ч бас араас нь дагацгааж хөөхтүүдээ аль болох ардаа хөдлөн бошуухан бууцгаав. Тэд гадаа гудамжинд гарцгаагаад аль болох хамаг хурдаараа төв гудамжнаас холдон гүйлдэв. Хамгийн эхлээд аюулгүй газар олох хэрэгтэй байлаа. Энхтэлгүн гүйж явах үедээ гинэт саруулын байшинг анзааран бусдыгаа дагуулan байшин руу төрүүлж ороод хаалгыг хаалаа. Байшинд хинч байхгүй бөгөөд энхтэлгүн дээд давхар руу гарч харахад унтлахын өрөөний ханыг анх босгохдоо дунд нь албаар хавчуулсан юм шиг эмэгтэй хүний гэрийн шахаа өмнөх янзаараа л тогтсон хэвээр өгтөв. Уг шахаг харан гайхан зогсож байтал араас нь өрлөө орж ирээн. Энэ хиний байшин бэ? Энэ байшин хоёр хүүхдтэйг нэгэн залуухан бүсгүй байдаг байсан юм. Гэхдээ тэд сураггүй болсон. Номонд бичснээр бол тэд тамраа очицсон. Амар юм аа. Энд тентхүү аимшигт араатнууд хажуугаар нь бас тамийн тухай яриа. Бид нэр урд насндаа ямар нүгэл хийсэн болоод энд байгаа хэрэггүй. Зарим хүний төсөөж чадхааргүй гэмтэрхүүдийг манай хотынхон үйлдсэн. Бүгд тэр архивд байсан номонд бичээстэй байна лээ. Чиний ярианд итгэхэд хэцүү байгаа ч яг одоогийн нөхцөл байдал надад чим үнийг хэлж байгааг чинь мэдчихэв. Чамайг дахин олсондоо би үнэхээр баяртай байна. Хүү бид хоёрыг дахиж орхиж явж болохгүй шүү. Тэгэлгүй яхаа хонгорно. Одоо би та хоёроос алхамж болтохгүй. Энэ бүх аимшигыг бид давж гарах болно. Чимээгүй хотоос бид гардаг юм бол энэ чөтгөрийн хотын талаар бүгдийг мартцгаах болно. Химэн энхтэлгүн хэллээ. Тэр хоёр доод давхрын гал дугааны өрөөлөө ороход Няма айлын хөргөгчийг онгойлгоод "Хэнийг нь лаадсан мах идмээр ээ нүү? Бас хүүхдүүдэд лавтаа ядаалагдах хамтдангууд сайн гавьл олдтол юм шиг байна.
Тэд галдгооны ширийг тойрон сууцхан ойр зүрийн юм идцгээв. Нар шингэхээс өмнө тэд цонх хаалгануудаа бэхлэн цонхны наагуураа гэрэл нэвтрэрхэргүй хөшиг зузаан даавуу татав. Яаж энэ хотоос гарах маргааш өдөр эсвэл өнөөшин тэдэнд юу тохиолдох талаар бүгд төгшүүрлэн том зочны өрөөний буудан зөөлөн сандлуудад эзэг бүлэрээ таран сууцгааж. Ширээн дээр асаасан лааны хугархаа бодлого унтрах гэж байгаа бол та. Дөөлний хэмжээ нь жижигхэн болж ханан дээр туссан сүүдэр одоо улам мэдэгдэхэргүй болж иржээ. Өмнөх өдрийн урт хэцүү аялалдаа ядарцгаасан бололтой. Бүгд гүн нойронд автж эхлэн хөөхтүүд аав нарынхан өвөр дээр энх төлгөөнийг налган өрлөө суугаагаараа унтжээ. Ганц л хүн унтсангүй. Хандагийн нойр хүрхгүй хүрвөх бөгөөд хаяа нэг нүдэ нээхэд бибиний тэрэн унтацгаах гэр бүлийн хүмүүст бяцхан атархал төрж байгаагаа зүрхнийхээ гүнд мэдэрч байлаа. Амна маш ихээр цангаж байсан ч гэлээ нойроо сэргээхгүй тулд гүрийн хөвцсээр л байв. Хүмүүсийн хөрхрөх хөөхтийн жигдхэн зөөлөн амьсгалах чимээний дунд лааны дөвч сүүлийн удаа тодорч ирээд бүрмөсөн унтарчээ. Дээд давхрын унтлахын өрөөнд салхинд цонх онгон савгдах чимээ гарах шиг болов. Андаа бусдад хэлэх гэснээ гүн нойрондоо автах хүмүүсийг тухтаа хэвтрээс нь босгож төвдсөнгүй. Дэмээс гарч идэнгээ асан дээд давхрын өрөөний цонхыг хаахаараа бойдангасаа бослоо. Шатаар өгсөн дээд давхарт гараад ээш дишигээ гарч идэнгээрээ тусгахад амьд амтны бараа харагдсангүй. Харин коридорын нөгөө үзүүрт унтлахын өрөөний хаалга хагас онгойсон байх бөгөөд цонх нь салхинд томоор онгойж салхинд цонхны хөшиг дэрвэлзэн нааша байн дэрвэх нь гадаа хүчтэй салхилж байгаа бололтой. Өрөөлөө айжуухан ойртсоор хаалгыг айжуухан түлхэхэд нугасны хаврах дуу цаанаал нэг ёоцгүй чихэнд чиртэйгэр хятналаа. Цонх руу ортон хаах гэтэл салхин дэрвэлзэж байсан хөшиг гэнэт хүний дүрсэнд орж түүний амийг дарж хөл гарнуудыг нь орон хоёр диш нь тэлээд огцом хөдөлгөөнөөр газарт нуруугаар нь дээш харуулan унаглаа. Андаа бие хөдөлгөж дийлэхгүй хажуугаар хашгирах гэтэл амийг нь хөшиг дарсан учраас аваач гаргаж чадсангүй. Хамаг гүйсэн чихран нурууны шаруулсан босч байгааг л мэдэрч хэвтлээ. Эргэн хаалга руу харахад хаалга аажуухан хаагдахтаа нугасны чимээ төрүүнийг шиг дуу гаргах битгий хэл. Огтхон ч чимээ энергүүгээр зөөлөн хаагдаж цоож нь аажуухан эргэх нь бүр төөрхөн харагдав. Харин хөлнийх нь хажууд унагсан гарч идэн агаарт хөөж байснаа унтраалга дээр нь дарсан мэт гэрэлгүй болов. Одоо өрөөний цонхоор сарны бодигхэн гэрэл орж ирэхч цонх бас л өөрөө хаагдаж наагур нь зузаан бараан өнгийн хөшиг нь огцон татагдлаа. Өрөөнд тасаранхуу ноёлж ихэлсэн чи хэсэг хугацааны дараа нүд нь харанхуу дасч ойр тойрны зүйлээ ялган харахтайгаа болов. Урдын адил түүнийг талдалаас нь хөшиг чангаар татах бөгөөд хэн нэгэн албаар оосрлоод хүлжигсэн юм шиг л хандаад санагдчих байв. Тэр хэсэг амарсны эцэст бие чангалж хөшигнээ сулрахыг оролдон тэжигнэж эхлэв. Гэвч ангих тосон хөшиг улам чангаран гарын бугуу шилбээр нь ороосон хөшиг хамаг цусыг нь боож байгаа юм шиг санагдаж байлаа. Энд хэрэггүй дээ. Тэр тэгүүжий суларч чадахгүй. Нэгний хахир хөндөй этгээд хоолоогоор ингэж хэлэхэд хандаа байдгаараа давхин цочив. Төвний толгоон харалтаа урт үсээ унжуулж хорны дэрвгээр цагаан бохирдсан даашин зөмссөн нэгэн бүсгүй байгааг олж хараад хашгирах гэж оролдсон ямар ч өрдөнгүй тэжигнэ. Ог бүсгүй урт өтгөн хар ус нь маш урт бөгөөд зогсож байгаа мөртлөө үзүүр нь хандаагийн нүрийг сэрвгэнүүлнэ. Нүрээ үснээс нь холдуулах гэж хажуу дэш нь болгох гэж оролдсон ч огтхон ч ялгаагүй ажээ. Доор гэр бүлээр унтж байгаа хүмүүст атаахч юм. Аав нь охидтойгоо. Аав ээж хоёртойгоо унтж байгаа хөө.
чамд тэдний нэгэн доромд амьдрах боломж олгоод чи хэн болох байсан бол миний бодлоор чи нөхөр хүүтэйг ундж байгаа эмэгтэй болох байсан байх. Гэхдээ чи сайн гин мэддэг болж чадна гэж бодож байна уу? Чи тэгвэл том андурч байна. Чи яг л өмнөх гэр бүлээ сүрүүлсэн шиг энэ гэр бүлээ ээж сүрүүлэх бол. Хандаа тийжигнэн ямар нэгэн зүйл хэлхийг оролдох мэт амна хийдими ангалсан. Чи нөхөртөө хороолгаад хүүхдээ дээрээ дарж ална гэдгийг чинь мэдчихэна. Хандагийн сэтгэлийн гүнд алсын өндөр уулын оройлоо шидчихсэн. Дахиж хизэж олдохгүй байсан эд зүйл шиг ой ухаан нь гинэт урган гарч ирлээ. Бид хоёрын амьдрал ийм байдлаар дуусч байгааг харамсаж байна. Тэ одоо тунж хоёр бидэд тохирохгүйгээс хойш эвтэй найртахаар салцгаас нь дээр үсттэй. Химэн өндөр албан тушаалын ажил эрхэлдэг нөхрийгөө толинд зангигээ засан хэлэхэд Хандагийн нүднээс дусал нэлмэсч гарсангүй. Яг л аль эрт ширгсэн нуур мэт өөрт нь санагдана. Ямар үг хэлхээ бодоод ч толгойд нь юу ч орж ирсэнгүй. Салахгүй бай гэж өчнөө уйлан дуугарч гойш хөвшөөд огтхонч нэмэр болоогүй байлаа. Нөхөр ажилдаа гараад явлаа. Өнөөдөр тэдний гэр бүлэрээ цогтоо өдөж байгаа сүүлийн өдөр. Галтгооны өрөөнд орон оройн хоолны ширээн дээр тавих амтд хоолоо бэлдэнгээ анх түүний өмнө өвдөг сүгдэн ихнэрээ болохыг гойж байсан өдрийг санаанд орсон. Тэр үед нөхрөнч өөрөө ч халаасандаа мөнгөгүй. Солиод өмсөх ээлжийн хувцсгүй ядуу оюутнууд байж үлээ. Айл айлын хажуу өрөөнд толгой хорогдон амьдрахдаа амьдралын төлөө хуруу хумсаа хугартал зүтгэж байсан цаг аль хэдийн ойлрон оджээ. Одоо бол нөхөр нь толгой иргэн баян хүмүүс өмнө нь бөгөлцгөөр өндөр албан тушаалд томилогдсон мөртлөө тэр үеийг бодвол гэр бүл нь аз жаргалаар хомссон санагдаж байв. Орон хоолой гуруулаа идчихэд багангийн бяцхан охин нь өөрийн өрөөндөө орж тоглох гээд босоод явчихав. Одоохондоо охин нь саллтын талаар юу ч мэдэхгүй. Хандаа болч өөртөө болон нөхөртөө шилтээ дарснаас дүүргэн эргэж ирэв. Чиний цаашдын аз жаргалтай амьдралын төлөө. Хандааг ингэж хэлэхэд нөхөр нь гайхсан ч ёсыг бодон хундгийг аваад нэг том балгалаа. Нөхөр нь ажилдаа байсан болохоор хоолны ширээнээс босч ажлын өрөөлөгөө явах гэж яарчээ. Гэвчлээд дарстаа хундаг шалан дээр хангир чингэр дууган хагарч дараа нь нөхрийнх нь лагс бие дээрээс нь лүгхийн унлаа. 100 гаруй килограмм жинтэй хүнийг нэгж алхуулахгүй огцон мунхсан энэ хорыг Хандаа урд өдөр нь хар тамхичдын баарам дах гэмт хэрэгтнээс өндөр үнээр худалдаж авчээ. Нөхөр нь дээшээ харан хөвтөд хоолоогоо гараараа самардан амнаас нь цагаан хөөс сахран цусгарж гөлийснүүдээр Хандааг хаан хэсэг эргэлдээд амьсгал хураажээ. Амьгүй болсон нөхрийгөө хурж амжаагүй цогцсны хажуугаар Хандаа охиныхоо өрөөлөө алхлаа. Охин орон дээр сун хүүгэлдэг тэрч бүүвэлэн ээж нь баг бахтан дуулдаг байсан бүүвийн дууг айлан сууж байв. Хандаа охиныхоо үүдэн дээр зогдсон хэсэг зогслоо. Гэвч ямарваа нэгэн далдын хүч түүнийг урагшин түлхэх мэт охины орлон ойртон гартаа том өдөн дэр авлаа. Охин эргэж хараад ээжийг их үед нь хойш нь дарж хөвтүүлээд дэрээр улаан нүүрэн дээр нь хам хүчээрээ дарлаа. Хэдэн минутын дараа охины гар суларч сул унжжээ. Хандаа өөрөө цагдаагийн газар руу дуудлага өгсөн юм. Мөрдөн байцаалтын үеэр ямар учраас ийм хэрэг үйлсдний огтхонч тайлбарлаагүй. Түүнд ялын дээд хэмжээ цаазаар авах ялыг шүүхээс өгчээ. Хандагийн нүднээс нулимс асгаран газрыг нь даган амийг нь боосон хөшиг рүү орсон. Түүний нүдэнд охиных нь сүүлийн удаа өөрлөгөө эргэж харсан дур дүрх харагдаж байна. Одоо харамсаад нэмэргүй дээ. Гэртээ дэргүй айл эрт шийдэгдсэн хэрэг. Тэнд чамд бид нар онцгой анхаарал хандуулах болно. Урмын дайшинцтай урт үстэй эмэгтэй сүүлийн угс улам чангаран сүултээ тасралтгүй хашгиран болж эхлэв.
жигт өжрөн байснаа сүултээ тэцхийн аргагүй санагдсан тэрхүү хашгираа зөвхөн хандаад сонсогдох бөгөөд тухайн орчинд яг үндэ анир чимээгүй, доод давхарт бүр юу ч сонсогдохгүй, зөвхөн хүмүүсийн жиг дамсгалан ойрсох чимээл өрөөнд тархжээ. Хандагийн хэнгэрэг нь хагарч цусаас гарч гарав. Гар хөлийг нь боох хөшиг олон чангарсаараа төмөр утсаар боож явах шиг чангаар хөвчөрчээ. Гар хөлийнх нь дагуу боосон хөшиг эхлээд ором гартал, дараа нь цус садартай чангарч, хандагийн толгой нь аимшигтэй чимээнд өвдөхийн хажуугаараа дөрвөн мөчн тайрагдж байгаа юм шиг л өвдөлт мэдрүүлж байлаа. Үнэхээр ч гар хөлийн хэсгүүд тасарсан байв. Дээр нь зогсчихулсан эмэгтийн үс нүүр амыг нь нэлэнхүүд нь дарж улам урт урган амьсгалах аргагүй болгож байв. Ам хамрын нүхээр урт үснүүд орон амьсгалах хоолой багалцуурыг нь битүүлж эхэллээ. 5 хормын дараа гэхэд хандагийн бие амьсгалахгүй болжээ. Энх жаргаланд хотыг нэгэн нарлаг өглөө огтж байна. Уг нь иймэрхүү нарлаг сайхан өглөө хүмүүс ажилдаа, хүүхдүүд хичээл цэцэрлэгтээ хөвгөлтөн аргагүй алхангаа байгалийн сайхныг мэдэрч цээж дүүрэн амьсгалан шуудын жиргэг анхааралтай наргагүй сонсдогсон. Харин чимээгүй хотын төв хэсэгт байрлах 2 давхар байшингийн унтлахын өрөөнөөс эмэгтэй хүний айж цочин сандарсандаа хашгирах чимээ нарлаг өглөөг угтлаа. Эхнэрийнхээ хашгирах чимээнээр инхтэлгөөс сэрж унтлахын өрөөнд ороод шалан дээр хөвтөх цогцсыг хараад өөрийн ирэхгүй огн бөөлж эхэлжээ. Юу болсон бэ? Гэсээр Нима өрөөний хаалгаар орж ирээд зогтосов. Бурхан. Хаалгаагаар хөөхд иржиж магадгүй. Өнөөдөр тэдэнд харуулж болохгүй. Үрлээч гарч бай. Хүүхдүүдээр очиж бид хоёр эмэгтэйг уршуулахыг бодъё. Өдөөс өмнө байшингийн арын хэсэгт байрлах савлуураас 5 метрийн зайд аимшигтайгаар амиа алдсан эмэгтэйг болох нөхийг ухаж дуусгав. Хэрвээ санаж буй бол савлуурын доор бас нэгэн зогцос буулаатай буй. Одоо болно ухаа, хангалттай гүн бай. Гэсээр Нима инхтэлгэнд гараа өргөн дадуулж ухсан нүхнээс гарч ирэв. Тэд байшингаас хивсэнд боосон зогцсыг дамжлан гараад нүглүүхийн болж эхлэв. Шороогоор нүхийг дүүргээд инхтэлгөө Нима хоёр буушны өмнө гараа урдаа тавин хэсэг зогсов. Харин байшингийн цонхны цаанаас хүүхдүүдээс нууцаар үрлээ тэднийг ажиглав. Хүүхдүүдэд өнөөх эмэгтэйг явчихсан гэж хэлж итгүүлсэн байжээ. Аудио мэдээлэл үзүүлж байна. Хэрвээ танд манай контент таалагддаг бол та манай YouTube сувгийг subscribe хийж мөн манай Facebook хуудсыг лайк хийгээрэй. Баярлалаа.